Өнгөрсний 2026 оны аварга шалгаруулах маш тусгай ёслогийн цогцлог тэмцээнд тус ангийн байнгын үргэлжлэгийн салаа, хугацаа сэргээн ажилчдын салаа, үнэртээ сэргээн тушгийн тасаг амжилттай оролцоод ирлээ. Энэхүү тэмцээнд бид бүхэн 2025 оны 11 сараас хойш нэг ёсондоо 6 сарын хугацаанд бэлтгэл сургалтаа хангаад 14 жилийн хугацаанд тус ангид тасраад байсан медалийг энэ жил түүхт 90 жилийн ойндоо бэлэг барьж авчирч чадлаа. 2026 оны марш тактик тусгай бэлтгэл цогцолбор тэмцээнд оролцоод салаа тасгаараа гээд медаль цуцлаагаад ирлээ. Тэгээд салааныхнаараа бол өөрсдөө аягүй бахархаж байна. Тэгээд дасгалжуулсан салааны захирагч, тасгийн захирагч нартаа үнэхээр баярлалаа. Булган аймгийн Буц сумаас 2 дугаар ээлжээр татагдаж ирсэн. Тэгээд хүү маань марш тактикийн тэмцээнд ороод мөнгөн медаль авсан. Баяр хүрэж байна. Хүүгээрээ бахархаж бай. Өдөрт нь амжилт хүсье. Улам их хичээгээрээ. Олонний дунд мөр зэрэг сайн явж байгаа юм байна.